아라이맨 хоёр төрөөсөө лайв хийх гол байсан байна л да. Хин ч ирэхгүй байгаа юм л да. Яалаа нисээд юм л да. Хай арамын анхны хүн эхний хүн ороод ирсэн байна л да. Сэно. Сэно сэно о баярлалаа лайк дарж өгсөн байна. Арамын о 10 хүн. Арамын ирсэн та бүхэнд баярлалаа. Өнөөдөр ерөөсө оримын баярлаа. Хоёр YouTube live хийгээг юм бэ ингээд live хийж байгаа. Оримын сайн уу? Германаас уу? Баярлаа. Тийм гадаад дээр монголчууд намайг хамгийн сайн ойлгодог баха. Би ч одоо гадаад байгаа хүн шүү дээ бас. Тийм монголд байгаа. Ихний хүн чи хим бэ на? Ихний хүн юм уу? Баярлаа. За тэгээд нөө би сүүлийн үед ингээд залуучууд өөрийгөө оолно гэдэг үг айгүй хэрэгэлдэг болсон шүү дээ тий. Тэрийг юус ойлгохгүй байгаа байхгүй юу? Тэгээ миний буруу юм бол өөрийгөө олох хэрэгтэй юм хүн. Юуруу өөрийгөө оолно гэж юу гэж бодоод байгаа. Өөрийгөө бол одоо тэгээд яах вэ? Тэгээд өөрийгөө олохоор бол ер нь нэ штэ. Аа. Хаанаас олох юм? Өөрийгөө олно гэж юу юм? Өөрийгөө хаана гээсэн? Ханас болох уу? Иймэр тавцаа байдаг болов уу? Тэ нөгөө залуудаа гэтээ юу юм бол өөрийгөө олно гэдэг чинь гэж гайхаад байхын сайн уу сайн уу. Тэгээ өөрийгөө олно гэж бодоод ийн л та залуучууд. Манай охин 22-та өөрийгөө олсон юм болов уу? Би 47-та өөрийгөө олсон юм болов уу ерөн? Тэг хүмүүс их залуучууд өөрийгөө олох гэдэг болохоор олно гэж ярьдаг болохоор гэтээ ийм бах те. Аа өөрийн ер нь гээд залуучууд ингээй айгүй маягладаг штт. Би ч гэсэн өөрийгөө бодохоор залуудаа айгүй маягладаг байсан. Ийм хүн болох юмсан гэж бодонгууд шууд тэр хүнийг дуурайч муурагаа тий. Тэгдэг байсан. Тэгээ тэр тэгээд өөрийнхөө одоо хийж чаддаг юм гээд хоорондоо айгүй том зөрүү байгаад тий. А энэ сайн уу. Live chat, top chat, super chat, юу вэ? Live chat, үгүй. Super chat, no. Үгүй. Top chat, some message. All messengers are visible, yes. Сайн уу. Тэгээд бодоод идэг байхгүй юу? Би өөрийгөө та бүхэнд танилцуулъя. Би одоо ямар хүн бэ гэхээр нь шүү дээ, тэ. Амрагийн дугаар нь хизээ. Амрагийн дугаар нэгтгэхэд гарах юм болов уу? Манай контентын багийнхан бэлтцэг гэсэн шүү дээ. Өөрийгөө танилцуулахад намайг Томонко гэдэг. 1976 онд Японд
Япон улсын Миязаки хот гэд Японы урд захын амар халуун газар, халуун өдөр, бороотой өдөр төрсөн. Луу жил энэ луу сарын луу өдөр төрсөн баггүй юу? Луу цагт төрөөгүй данч. Тэгээд шүн 10 цаг 30 минутын үед нэг гоё кино гарч хаад төрсөн гэсэн. Тэгээд тэгээд тэрнээс хойш за 6 нас хүртэл тэр Миязаки хотод өсөөд 6 настайгаас эхлээд Хоккайдод 3 жил амьдарсан. Манай аавын ажлын томилтор 3 жил Хоккайдод амьдарсан. Хоккайдо чинь гоё газар ахгүй юу? Хоккайдо чинь шинээр одоо нөгөө хүмүүс хот байгуулсан газар. Тэгээд хот нь хотын зохион байгуулалт нь айгүй гоё. Хоккайдогийн том хотод амьдардаг байсан юм аа. Тэгээд юстэй байхтай буцаж Японд, Японд гинэ Миязакид очоод. Тэгээ 18 хүртэл Миязакид ахлах сургууль, юу дунд сургууль, ахлах сургууль гэд явчаад. Тэгээд би чинь нутагтай бол хөдөө тийм юу байдсан шүү дээ. Хөдөөний тийм онд сурлагтан. Хөдөөний онд сурлагтан байсан. Тэгээд Васедагийн их сургууль гээд Токиогийн том хувийн их сургуульд ороод 96 онд оюутан болж орсон. Тэгээд тэр хүртэл спорт нь тийм дуртай биш ч гэсэн дандаа надад таалагддаг эрэгтэй хүүхдүүд нь спортоор хичээлдэг болохоор би бас дагаж спортоор хичээллээд богн зайнд гүйдэг байсан, дунд зайнд гүйдэг байсан. Тэгээд оюутан бол тийм тэгээд төгөлтөр гуураар хичээлдэг байсан. Тэг өөрийгөө олдог байсан юм болоо. Тэгээ дандаа ингээ хийх юм их гүдэг төгөлтөр хооронд явдаг хичээлээ хийдэг тий. Тэгээ оюутан босоо. Тэгээ оюутан болоод Токиогийн хувийн сургуульт тий орсон. Тэгээд анх удаагаар тийм онц сурлагт юм биш болсон байхгүй тийм ч юм. Токиоч айгаа том хот шүү дээ. Юурээс ингэж хоттой танилцах чадахгүй байсараагаад 3 4 жил болсон шүү тий. Хичээлийн завсраар ажиллаж хийн. Тэгээ хайр дурлал байгаагүй баг. Тэг өөрийгөө олоогүй болов. Тэгээ тэгчээд л манай их сургуулийн багш намайг юунд Монголд очиж сур гэд Монгол хэлний багш магшиг бас нөгөө томилж өгөөд Монгол хэлийг ч үзээд бэжсэн. Тэгээд 4-р курст оронгуудаа Монголд ирээд Монголд байхдаа шүү дээ тий уулын Монголд сурж хаад биш дээ. Ер нь ингээд Япон хүмүүс зөндөө байсан билээ. Тэгсэн чинь би одоо мэдээлдэс айгүй хол Япон найз нэг ч байхгүй энд. Да монголчуудын дунд амьдардаг байсан. Тэгээд ер нь ингээд бодчихаар надад бол өөрийгөө хинбэ гэд дандаа ингээд чи хин яагаад Монголд ирсэн? Яагаад яагаад Монголд амьдарч байгаа юм гэдэг. Дандаа ингээд би өөрөөс асуухаас өмнө хүмүүс асуучдаг болохоор би хинбэ гэдэг нь ерөөсөө ботоог юм болов бодвол тээ. Нэр ботог өөрийгөө олох гээд хичээгээгүй. Тэгээд амьдралын шаардлагаар дандаа ингээд нөгөө юу яаж штэ бас сошиалч идэвхтэй болсон. Тэг хүмүүс одоо сошиал медиа дотор бараг амьдрах шаху болоод
Тэгээд тийм гот одоо үзэл бодлоо тий. Ингээд баянга бичдэг болж байгаа байхгүй юу? Тийм гота зарим юм дээр надаас маш бусдаас өөр одоо үзэл бодол бусдаас гэдэг чинь бас сонинд тий. Монгол төрж өссөн Монгол хүмүүсээс мэдээж өөр байж таарна шүү дээ. Тэгээд тийм одоо орчинд байсараагаад юу гэсэн юм өөрийгөө химбээж гэдэг юм уу? Өөрийгөө олох ч гэдэг юм уу? Тийм одоо ажлыг нэг ч хийхгүй явц ирц юм шиг бах юм. Тэгээд явчихдээ л би чинь Монголд ирээд оюутан байхад хүүхдээ болоод тэрнээс амар тий. Йоо нохон зам. Нохон зам, нохон зам. Тэгээ гэтээ нам битэрийг оюутан байхад чи Монгол оюутнууд чи юу ятдаг байсан шүү дээ тий. Оюутан байхдаа хүүхэд гаргадаг байсан. Илбиг. Илбиг байлаа шүү дээ. Тэгээ хүүхдээ болоод тэгээ юу хийх вэ? Яаж амьдрах вэ гэж бодож байгаа байхгүй юу? Японд амьдрах уу, Монголд амьдрах уу гэдэг. Тэгээ нөгөө хийж чаддаг юм нь надад хийж чаддаг юм нь ерөөсөө монголоор ярих уржуулах хийх гэх мэттэй тиймэл юм байсан юм чинь. Тэгээд хүүхдээ болоод нэг удалгүй ерөөсөө ингэдэг Японы телевиз дээр ингэдэг Монголын Улаанбаатар ч гэдэг юм хөдөөний амьдрал ч гэдэг юм баян гардаг. Хэр энэ телевизийн хаяат ингэ орчуулах энэ төр хийх юм бол ажил бол байдаг байх гэж удаад. Одоо бодохоор айгүй зоригтой. Одоо яаж хийх юм мэдэхгүй шүү дээ. Одоо телевизэд орчуулагч, зохицуулагч хийж ажиллана. Монголд ажиллана гэж одоо зориод яаж ажиллах нь мэдэхгүй. Жаахан хүүхдтэй тий, жаахан хүүхдтэй, жаахан жаахандаа бүр өөр хүрээгүй хүүхдгийг тэмрээд хэд хэдэн Японы Токиогийн телевизийн нэвтрүүлэг хийдэг компаниуд дээр очдог байхгүй юу? Сувгууд биш. Ихийнх нь нөгөө Монголын Японы сувгууд чи өөрсдөө хийдэг юм. Нөгөө захиалгаараа жижиг одоо студиудад нөгөө юу өгдөг? Захиалга өгдөг. Тийм студиуд дээр гинэг нэгээр яваад тэгээд би одоо Монголд очиж амьдрамаар ээ. Миний хийж чаддаг ганц юм нь ингээд монголоор ярих, бичих тийм л юм уу даа. Тэгээд жаахан хөөхтэй. Тэгээ Япон Монголд очиж амьдрахад одоо ерөн тэр үед чинь бүр нөхөргүй болох шинжтэй байсан юм чинь. Манай нөгөө хүүхдийн манай охины аав намайг 2-3 удаа зотод. Тэгээд юу яаж байгаа байхгүй юу? Тэгээ ажил хайгаад явчихсан чинь нэг компани 25 дугаар суугийн Алтай зах зээлийн тухай нэвтрүүлэг хийх гэж байгаа гэд. Тэрэн дээр чи ажиллах уу гэд. За тгий гэд. Ерөөсөө тэр нэвтрүүлэг болохын 7 хоногийн өмн ч юм уу. Билет аваад тэг 900 доллар 900 доллар ш тухайн үед чи хэд байсан бэ? Нэг сая гарам төгрөг юм уу? Сая төгрөг орчим. Барайд үрээд ирж байгаа. Тэр үед чи нөгөө юуны байрны түрээс мөрөөс хямдхан байсан 200 мянга зам гэдэг. Тэгээ нэг 3 4 сарын түрээс нь өгөөд одоо бодгор хаана нэ яг нөгөө хятад элчингийн орт хавцаа байгаа байхгүй юу? Тэжээ баяра түрээс чи аваад хүүхдтэйгээ. Тэгээд ямагсан хүүхд харах хүнийг оолъёгээд 7 хоногийн дотор хүүхд харах хүнийг оолоод тэгчихэд л нөгөө нэвтрүүлгийн баг нь ирээд Алтайхан орчуулах, Алтайхан нэвтрүүлгийг орчуулах хийсэн. Тэгээ тэрнээс эхлээд тэндээс эхлээд одоо нөгөө Монголд ажилт хийж амьдарч эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ янз бүрийн юм хийгээд Япон хилч заагаад машин ч оруулж ирж зараад сургууль руу зуучлах ажил хийсэн. Өөрсдөө юулээ Монголоос ном нөгөө судалгааны номнод нь шүү дээ тий.
төл бичгчээд юм уу тийм одоо гадаад толтхгүй юмнуудыг олж Япон руу явуулж зараад өөс юу хийлээ машин зарсан тийм тэгээд ихтэй ерөөсөө нөгөө телевизийн ажлыг бол хайхгүй хийчихсэн телевизийн аж чинь гоё ахгүй юу нөгөө ерөөсөө өөрөөсөө ингээд хөрөнгө оруулалт ерөөсөө шаарддаггүй а ирсэн хүмүүс хоолыг хүртэл дааж явдаг тэгээд маш гоё ажил гэхдээ ихтэй нэг жилдээ нэг 2 3 ирдэг ажил а тийм үү байно тоо мойно ото яаж ин ото яаж ин зүгээр юм тэгээд тэгж ажижсэн а тэгжсэн чинь стаж 6 онд том кино хийсэн юм а тий том кино хийцэн чинь а хамтарч исэн манай найз Япон залуу байдаг байсан. Тэгээд тэр залуу маань нэг гуанц жилөө юу жил нэг уушин газар Монголд нэхэр болоод тэгээд телевиз ажиллаас өөр ажил бас нэг давхар хийчих та гэдэ. Тэгчихсэн чи нэг зар явждаг байхгүй би хаан тийм зар харлаа. Фейсбук биш ээ. Тэр үед чи фейсбук байгаагүй шүү. Мэйл ирсэн чи лөө тийм нэг Монголд идэг Япон хүний яаж давна гэд. Тэр нь ямар ажил вэ гэхээр нэг Япон хүний эзэмшдэг үл хөдлөх хөрөнгийг одоо яадаг малдаг ч лөө менежмент хийдэг тим ажил гэж байгаа байхгүй юу тэгээд зөв тим амархан юм бол хийя хийгээд хийч 2008 оноос баха 8 оноос хийгээд тэгсэн чинь тэр нь ямар ажил байсан бэ гэхээр хэдэн японочдод энэ тэндээс Японы энэ тэндээс хүмүүсээс мөнгө цуглуулад хотын төвд 2 объект худалдаж авчээ. Тэгээ тэр нэг нь нөгөө одоо нөгөө эвсэг Кашмир штэ тий одоо Төв Номын сангийн хойдолд идэх Бро хаусэс хамбро байсан газар. Тэрийг Япон хүн хамбруу хоч ичнийн судалтад авчээ. Тэгээ трийг малж явна гэсэн ажилтай. А тэгээ нөгөөх нь одоо сансрын бас нэг хууч эмлэгч илүү тийм байшин хууч юм байшин. Бэс. Тэгээ трийг одоо түрээс мөрээс нь аавна. Эвтэрхээрээ засвар үйлчлэгээ хийлгэн энэ төргээд тийм ажил хийчихсэн байхгүй. Тэгсэн чинь бүр сүүлрүүгээ туристлуулахгүй өөрөө ресторан ажиллуулна гэдэг ихэлдэг. Нөгөө япончууд тэгээд ресторан гэж би өөртөө мэдэхгүй салбар аа. Эхдээ яг уур хийх юм баггүй юм чи тэрий хийгээд. Рестораны менежер юм уу захирлыг 2 жил гарсан хийсэн. Тэр нь нөгөө юм дээр тэр хамбруу дээр байсан клуб Хавана гэд нэртэй. Тэгээ ерөөсөө ингэж рестораны ажиж айгүй хэцүү. Бро ингэж дандаа юм хэрүүл маргаантай одоо нөгөө хүнс айрхтэй алга болдог байхгүй юу? Тэрийг одоо яа одоогийн шиг гоё тийм нөгөө юу програмууд ч байхгүй. Аа юу их цааш ажил тэгээд дотор ингээ хулгай чинь байждаг тий.
Тэр эстер ажиллаулж исэн хүмүүс бол болгон мэдчихэе Монголд бол юм алга болно. Намаг нэг ганц өдөр амрах оронд чинь менежер нь гэрийн ханыг авчираад ингээд бүр хамаатан сатнаар орж ирээд өнгөө хоол иддик гэдэг. Бусад ажилтнаа ингээд ховлдог байхгүй юу? Тэгсэн юм уу гэх нөгөө менежер нь гомдод болдгоо юм уу энэ төр гэдэг. Гэхдээ ер нь ингээд айгүй шүү дээ. Йоо, өстө болъё гэд нэг Япон залуу миний дараагийн ажилд тавиад тэгээд ажилласаа гараад тэгээд хуучин ажиж хуучин хийжсэн шиг зүгээр нөгөө юугаа хийгээд тэр телевиз ажил хийжсэн бохгүй юу? Тэгээд 2014 онд биш. 2014 онд нэг Дэлхийгээр ингээд зүгийчт дээр очдог нэвтрүүлэг байнг гинэ. Япон нэвтрүүлэг. Тэгээ зүгийчт дээр очмоор ингээд. Тэгээ тэр хитэн зүгийчдийг бэлдээд ээж агараа гэд. За гэд. Тэгээд 14 онд анх удаагаар Монголын зүгийчттэй танилцж байгаа байхгүй юу? Тэгээ зүгийн хааж явах юм аа жоохон Японд ч үзэж байгаа юм чи. Тэгээ очиж үзсэн. Тэгсэн чинь зүгийч юм үнэхээр юм сайхан амтан одоо цэцгээрээ хуулдаг гэдэг одоо нөгөө тэр нөгөө юу нэг гоё ахгүй юу цэцгээрээ хуулж байгаа шүү дээ цэцгээрээ хуулна гэдэг чим бурхан шиг тэнгэр шиг байгаа юм чинь тэгээд зүгийний бүлийн амьдрал гэдэг чинь одоо нэг нийгмийн зохион байгуулалттай бас их юутэй айгуу сүний одоо яаж ингэж мэдээллийг дамжуултын тийм нэг одоо юу шиг нэг амтай шиг нэг бүлэн амьдардаг юм маш сонирхолтой санагтаад эгэд чинь бас телевизийн ажил чинь бас тий баян байдаг биш юм байдаг ажил биш юм чинь телевизийн ажил чигээд зөгийн маллаж болох юм шиг санагтаад тэгээд юу яасан тэгээд зөгийн дараа жил 2015 онд зүгээр аж ахуй байгуулад тэгээд өдий хурж байгаа энэ хооронд чинь эхлээд нэг манай нөхрийн нутгийн ах гээд нэг ахтай хийжсэн тэр ах гараад нэг өөр хүн ороод ирсэн тэгээд нэг миний найз Япон ах хүн оруулъя гэж ороод ирсэн тэгээд сайхан тэн жилийн өмнө тэмүүл ингээд нөгөө эм банкны босс нь бас хөрөнгө оруулъя гэж ороод ирсэн. Тэгээд хүмүүсийн хөрөнгө оруулж байгаа бодохоор одоо зүгээр яаж явах вэ гэдэг чинь бас айгуу сонирхолтой бусад хүмүүст бас сонирхолтой санагдчихж байгаа. Тэгээд тэр хэмжээнд одоо нөгөө тэрийг бас тий би бусдад зүгээр яаж явах ийм сонирхолтой шүү гэж харуулж чадчихж байгаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгээ зүгийн аж ахуй бол үнэхээрээ сайхан. Тэгээд 2015 онд манай компани байгуулагдаад энэ жил 8 дахь жил дээр явж байгаа байхгүй юу? Тэгингүүдээ яах вэ гэхээр одоо компани биш үү? Тэгээд 5 жил дампуур болохгүй амьдруулах гэдэг чинь амар хэцүү ажил ерөн нэг бүтээгдэхүүн гаргаад таниулаад тэрийг чинь сүлжээ дэлгүүр тавиад хүмүүст таниулаад тий тэр маш их хөрөнгө оруулалт байх юм бол жилийн дотор тий одоо хүмүүсийг ажилд оруулаад ингээд юу яаж болдог байхгүй юу анхнаасаа ингээд шууд ингээд хүчтэй маркетинг хийгээ таниулаад кампайн хийгээ билгийг өгөөд инфлюенсерууд дээр одоо нөгөө инфлюенсерудтай мөнгө өгөөд нөгөө реклам хийгээд билгийг ирсэн баялаа гэсэн сториж хийлгээд тэгээд гэс одоо олон дэлгүүр дээр тавиулаад юун дээр дэлгүүрийн бие модтой одоо билгийг өгөөд
тэнцээ ингээд тусгай лангуу аваад энэ төр гэдэг мөнгө л байх юм бол ихний жилээс тий одоо манай компани ямар байгаа тэр төвшөнд хүрч чадах байхгүй. Ихтэй а ихний жилийн манай одоо анхны хөрөнгө оруулалт ерөөс 10 сая төгрөг 5 сая төгрөгөөр хоёр айлаас 10 сая төгрөгөөр чадахгүй амжихгүй байхгүй. Тэгээд ихний жил сүлжээ дэлгүүрүүд дээр тавьч чадахгүй угаасаа нөгөө бараа бүтээгт хүнч баг. Тэгээд явчихтал манай нэг найз одоо сошиал медиа гэж сайхан юм ба хад чи сошиал медиа дээр яачиж бараа бүтээгт хүнийг танилцуулаад зүгээр жоохон үйл ажиллагааг танилцуулаад яв гэд. Тэгээд заа гэд үгэнд нь ороод явчаад Twitter дээр гайгүй хүмүүс танигтаад ирсэн. Тэгээд ерөөсөө ингээ маркетингийн зардлыг гаргахгүйгээр бараа бүтээгт хүнийг танилцуулахын тулд өөрөө ингээд нүрээ гаргаж явхаас өөр арга واخгүй. Тэгээд анх нь одоо нөгөө анх тэр 15 6 онд чинь сошиал медиж одоо Twitter чинь тий бас хил амтай ах ихс нарын талбай байгаа шүү дээ тий. Тэгээд тэнцээ ингээд энд орсон япон мопон гэдэг бас нөгөө дайралт ирдэг байхгүй юу? Тэгэхээр чинь яана гэд хүмүүсийн дургүй юм уу хэчээр юм. Ин гэдэг байсан чи. Ерөөсөө одоо бодохоор нь штэ. Сошиал гэдэг чинь тийм уу гасад хил амтай хүмүүс юм байгаа. Тамийн тогоо шиг юм байгаа юм чи. Зоригтой л явах хэрэгтэй юм билээ. Тгийж чадвал одоо анханасаа одоо бизнесийг авч явах юм тулд уул нь ингээд мөнгөтэй маркетинг энэ төр анханасаа сайн хүчээ үзэх хэрэгтэй юм лээ. Мөнгө цацч тэ. Тэгээд 5 жил авч явах гэдэг чинь маш хэцүү. Тэгээд 5 жил авч явлаа. 6 дахь жил дээр корона шүү дээ. Тэг корона чи ямар аймар байва те манай аж ахуй чи сэлэнгэд тэнцээ бараа бүтээх түн байж тэр очиг хийвч одоо нөгөө зам мам хаагаад ерөөс очихгүй юм чи тэгээд яаж одоо амьдэрсэн бол одоо бүүмэд тэгээд ямар ч гэсэн одоо хүртэл компани аваа явчихин а одоо 2 жил гүрих юм бол одоо 10 жилийн ой хийх гэж байна манай компани. Тэгээ энэ хооронд чи экспорт ч хийлээ. Аа брендинг ч хийгээд Томокогийн зүг юм бол гэдэг нэртэй болцсон. Монголд бол Монголын зүг юм болны зах зээлт бол ер нь 30% гээд тий 30% одоо борлуулалтаа хийж байгаа. Тэгээд захирлын ажлыг одоо хүртэл хийж байгаа. А ер нь цаашдаа би одоо компани захирлын ажилд тийм дуртай биш байна. Тийм гоё юу юм бэ? Өөрөө тэр ажилласаа таашаал авч чадахгүй. Тэгээд энэ дэр чи одоо нөгөө мэдээж нарийн мэрэгжил бас байгаа. Бизнесийн ухаан гэдэг юм байгаа. А бас мэрэгжтэй хүнийг тавихын зөв юм болов уу? Энд тэр гэж бодготоод байгаа. Тэгээ цаашдаа одоо хэдэн жил захирал хийх юм. Гэтэ би бол цаашдаа ч гэсэн зүгийн тэгээд одоо өөрийнхөө брендийн нүүр царайг бол хийж явах хаа гэж бодож байгаа. Тим хүн бэ. За өөрийгөө ингээд нэг амьсгаагаар танилцууллаа. Тэгээд байж гинэ. Тэг цаашдаа ер нь ингээд А тий, дотоо сонинаас заяа. Тэгэд 8 дахь жил дээр нөхөр битээр нь шүү дээ, тий. Одоо нөгөө Сэлэнг аймаг хаус барьж байгаа. Удахгүй хаус барих одоо реалити шоу бишээ, реалити шоу ч гэж тий. Нөгөө хаус барих контент одоо яаж барьж ийн, юугаар барьж ийн, хинээр юу хийлэх чи барьж ийн тий. А ямар материалаар хитэн төгрөгөөр яаж барьж ийн гэдгийг одоо нөгөө юу хийх гэж байгаа. Нефтрүүлэг хийх гэж байгаа. Тэгээ одоо манай хаусын явц болохоро хундам.
Hondam unuttum. Foundation. Sol. Yaponlar kisa. Hisim. Bağına basıksın. Tatsa hisa da. Yo, devre hitsin. Тэгээ явчихъя. Одоо энэ жилдээ хаус ажлыг дуусгах гэж үзчихэ. Шинэ жилээ хауст гаргамаар байна. Шилингэд гаргамаар байна. Ер нь би бол анх тэ зүгээр яжах уу ороод тэгээ Селинги аймагт анх удаагаар очиж байгаа байхгүй юу? Би одоо Селинги аймагт ямар хайртай гэж. Селингист гой газар, Дулаахаа, Намдур Энэ чиг ингээ далайн хүн юм биш үү те. Улаанбаатар болж байгаа өндөртгий юм лээ. Тэгээ Селингит очихоор нэг сони ингээ зүрхний одоо нөгөө хамаг би ингээ айгу тайв ширч байгаа юм шиг. Тэ одоо нам дур газар байхгүй юу? Монголд зүгээр ажихуугаар алтартай хоёр газар байна. Нэг бол Шамар, нэг бол Халахгүй юм. Халахгүй юм. Тэгээ энэ хоёрын энэ хоёр ямар адил төрхтэй вэ гэхээр аль аль нь одоо нам дур газар гэдэг аахгүй юу. Тэгээд Селингид очоод Селинги чин бас гой мод ихтэй. Бас нөө хүн чин бас дасан юм дуртай. Би ч одоо бараг Жонгл дотор төрч өссөн хүн болохоро ой модон дотор алхаж явх нь үнэхээр ингээд таашаалаа авдаг хүн. Тэгээд Селингид амьдрах гад одоо сууриа бэлтжинэ. Одоо үүрээ засжинэ. Тэгээд зүгийд ойрхон амьдрыг. Одоо сүүлийн үед би ингээд захирлын ажил хийх явц хийхээс өөр арга байхгүй юм чи тээ. Миний оронд ажиллах хүн байхгүй юм чи. Селингид амьдарч чадахгүй Улаанбаатарт байгаа даахгүй юу? Тэгээд Улаанбаатарт байгаа манай нөхөр чи юу манай компанид юу хийдэг вэ гэхээр манай нөхөр чи манай компани зүгий чим охгүй тэгээ зүгийг хаяа явж чадахгүй тэнцээ байгаад хоёр тийшээ тийшээ ч одоо ер нь цаашдаа нэг ганц хоёр жил дотор ингээд ажиллаа цэгцсэд би бол Селингид очоод үйлдвэр тэгээд юм дээр зүгийн дээр голцоо ажиллая гэж бодож байгаа тийм бэ тэгээ өөрийгөө тэгэж явж итэл ерөөсөө өөрийгөө олох молох тийм ерөөсөө зав байгаагүй юм шүү эсвэл өөрийгөө олох ямар ч шаардлага байхгүй юм шиг тийм бэ нэрэ та бүхэн одоо намайг юу хийгээгүй юу лээ subscribe хийгээгүй хүн байх юм бол subscribe хийгээрээ одоо маргааш юм нөгөөдөр хаа амра комеди амра бидтэрийн хийсэн яриа орох гэж байгаа амра болохоор юм шүү дээ миний хувьд бол комедигийн багш бөгөөд одоо комедигийн салбарын ах байхгүй юу тэгээ мөн одоо миний сайн найз амрад би хайртай тэгээд амра битэрийн хийсэн яриа бол гоё болсон баг гэж бодод. Нара битэрийн хийсэн яриа. Нара чинь биш тэ одоо нөгөө ийм хүн баггүй юу? Нара чинь гэдэг нөгөө ярьж бодсон юм шууд ингээм амнаас гардаг хүн шүү дээ. Баярлалаа өөрийнхөө түүхийг нээ нөөгүй хуваалцсанд баярлалаа гинэ. Баярлалаа. Тэгээд нара бид нар чинь тэгээд танилцаад удаж байгаа. Нара чи ингээд бодож байгаа юм их шууд ингээд амар гаргадаг хүн байхгүй юу? Гэхдээ нара бол маш сайн хүн. Муу хүн биш. Одоо нөгөө харагдчихж байгаа ярьж байгаа юм нь юусоо тийм артл нахгүй юм уу? Ер нь ингээд хинтэй байсан хаа найсан яг л тийм хүн байдаг байхгүй юу? Тэгээд хүмүүс наарагч одоо зарим хүмүүс чи муулнаа, намайг ч гэсэн муулчаа шүү дээ. Гэтэл наараа одоо хүмүүсийн муултаг шиг тий.
одоо нөгөө муухан биш. Тэгээд нөгөө билүүнийг юу гэсэн гээд үнэхээр баярлж байгаа зүгт бүгч. Ер нь гэн хүн бүгч авахаараа баярлт юм. Би бол бүгч аваад баярлахгүй талын хүн байхгүй юу? Угаасаа хүн надад бүгч өгөхгүй л дээ. Хоол идэл та гэж. Тэ бүгч аваад тэгж баярлаж чадчихна гэдэг чи айгүй хөөрхөн байгаа штэ. Одоо билгүнд айгүй хайртай үнхээр. Тэ тэрийг чи одоо гадны хүн ойлгоодох ямар ч шаардлага байхгүй штэ. Тэ бидтери хийсэн яриа маш гоё болсон. Тэ бид тер чи нэг салбарын хүн болсон, хүмүүс болсон. Тэгээд сайхан найзуудаага. Тэгээ нөгөө эспайргуудаа хийсэн яриа маш их шүүмж авсан. Тэгээ шүүмж авсан чи яах вэ? Айгуу сонин заяа. Тэр яриаг чи би чин хитээлээ. 5-6 сард бүр хавар цун цуны ихэр гаргасан баггүй юу? Хинч үзээгүй баг хинч үзээгүй ч гэжтэй хүн үтсэн л дээ хинч тоож яриагүй дэр их тэгсэн чим биш дээ тэ нэг надад айгу дургуу нэг таймч юу хийд нэг нэг сайт ажиллуулт юм уу нийтэл бичдэг хүн байгаад Японд төгссөн хүн тэр хүн яага надад дургуу байгаа ерөнхийдөө сайн мэдчихэж байгаа юм. Одоо Twitter дээр муудалцсан юм би юу? Би тэр тэгээд тэр хүн сэвсэн. Тэр хүн сэвсэн чи сайн намар ингээд хүмүүс үтж байгаа байхгүй юу? Тэрнээс одоо нөгөө Японы тагнуул магнуул юу вэ? Юу вэ тэнтэй тэгээд би одоо тагнуул байсан бол цалинтай ялгууд ээ тагнуул чи юм бодвол. Тэ. Гэ тагнуулын цалин авъя л да тийм. Ингээд тагнуул гэж балбуулж агаад цалин байхгүй шүү дээ. Тэгээд тэрийг балбаж өгсөн чи хүмүүс маш олоолаа утсан бэлээ. Баярлаа. Тэ ер нь одоо цаашдаа би энэ хүнтэй уучч ууцмаар ээ гэсэн хүмүүстэй уучч ууцна. YouTube дээр бол тэр нь Томокогийн найз гэдэг дугааруудаага. Тэ цаашдаа сэтгэд одоо маш олон хүмүүстэй уудч явна гэж бодож байгаа. Миний сонирхлыг бас нэгтгэх тавьж байгаа. Хамгийн чухал нь одоо би хинтээ уудсмаар нь юу асуумаар нь тэрийг асууж ярилцаж явна. Миний сонирхол маш чухал. Тэгэд хоёрт болохоро наара шигтэй бас амраа шиг эспайр гоо шиг та бүхэн бас энэ хэдийн бас нөгөө нийтлэг дундын одоо чанарыг мэдчихэж штт маш алтартай дайсан ихтэй тийм хүмүүс дуртай хүн ч ихтэй дургуй хүн ч ихтэй тэгээд ер нь энэ хүмүүсийг хилч ашиг хүн байна уугүй юу гэдэг нь би бас танилцуулмаар энэ. Оо тэгээ нэг нийгэмд гавья байгуулж байгаа хүнд бол нийгэм миний бодлоор нь шүү дээ нийгэмд гавья байгуулж байгаа хүн гэдэг чинь тодорхой оо ус төрч биш те. Өдөр тутмын амьдралыг өдөр тутмдаа ингээд хариуцлагатай тогтмол авч явж байгаа хүн нь одоо нийгэмд хамгийн ач тустай хүн бөгөөд нийгмийн хөгжлийн үндэс гэж бодож байгаа. Тэгэхээр тийм гавьяатай хүмүүстэй бас ууцмаар ин а тийм хүмүүсийн нүдээр одоо Монголын нийгмийг дэлхийг харахаар ямар байд юм болов гэдэг юм маш чухал. Маш сонирхолтой. Нин чухал сонирхолтой байгаа. А байргой нэв төрүүлгийг хэрвээ үзээгүй хүн байх юм бол хоёр дугаар салгасан байгаа. Эхний дугаар дээр юм. Баяргуугийн баяргуудаа юу ярьсан бэ гэхээр
хамгийн гол сэдв нь яаж аав болж исэн? Хүү ямар аав байдیں۔ Аавын хувьд ямар хүн байдیں۔ Аа хүүхдээ болоод яг юу бодож исэн? Аа тий хүүхдүүд одоо юу хүсдэг? Юу ингэ гэр бүлтэй те ямар дүртэй хүн бэ гэдэг нь одоо асуумаар байсан, хармаар байсан. Тэгээд баяргуйчин хортой 20 настай байхдаа болж исэн те. Тэгээд хортой байхдаа яаж аав болж исэн? Тэр үед чинь хортой аав болох маш илбэг байсан байгаа байхгүй юу? Гэхдээ л отоо хортой аав болох те. Тухайн үед хортой аав болох бас л ялгаагүй хортой аав шүү дээ. Жаахан шүү дээ. Тийм байхгүй юу? Нараагийн нөгөө бэлгүн шиг л аахгүй юу? Амьдралыг дөнгөж эхлүүлж байгаа. Гэхдээ би одоо амьдрал руу орж болох юм уу болохгүй юм уу те. Остой жинки өөрийгөө болохгүй насаа шүү дээ. Тэгээд яаж аав болж исэн хүүхэд ер нь баяргой түтээгүү одоо хүүхэд эцэг хэр их хүмүүжүүлдэг те. Ерөнхийдөө ингээд хүүхэд хүмүүжүүлэхээс өмнө хүн чинь хүүхдээр хүүхэд эцэг эхийг хүмүүжүүлдэг юм шүү те. Би тэгж бодож байгаа. Тэрийг сонссон үнэхээр сайхан түүх тэр. Тэгээд баяргуужин эхний эхнэрээсээ салаад хоёр дахь эхнэр нь нөгөө Ардсан намын хүн байсан биз гэж яваад тэгээд отогийн амьдрал дээр ч гэсэн одоо ингэж амьдарч хаад ингэж айгүй эвтэй найртай юм шиг байгаа ярианаас сонсоход тэрэндээ байргуй одоо нэг ус төрж байх ч гэдэм баян байх ч гэдэм тийм юмнаас ч болонгүй юм шиг надад санагдсан. Одоо нөгөө хүүхдүүдтэй маш хайртай байхгүй. Тэгээ тийм одоо ус төрч гэд танихтай одоо ус төрчөөс өөр царай байхгүй юм шиг тий. Ус төрч гэдэг нэрээс өөр юм байхгүй юм шиг байгаа хүмүүс чинь амьдрал байна шүү дээ тий. Тэрийг асуух юм маш сайхан байлаа. За одоо нэг удахгүй маргааш юм нөгөө өдөр амрагийн дугаар орох юм. Тэгээ та бүхэн үзээрэй. А энэ соогийг subscribe хийгээгүй хүм байх юм бол subscribe хийж өгөөрэ. Тэгээ би тэгж хагаад бас хүн ингэж асуухаар би бас өөрийнхөө амьдралыг арай гоё дахиад өөр өнцгөр ярьж яах вэ? Ярьчих вэ? Тэг хин нэгний бас ярилцсагын дормоор байна. Тэгээ орой сайхан өнгөрүүлээрэ хамт байсан та бүхэнд баярлалаа. Одоо 45 минут болох гэж. Хайртай шүү. Аа, ер нь би бол Монголчуудад одоо ялангуяа Улаанбаатар хотод амьдарч байгаа хамт нэг цагийг өнгөрүүлж байгаа нэг газар хүмүүст маш их хайртай. Одоо амаргүй шүү Улаанбаатар ч тий. Эхдээ энд нэг өөрийнхөө үүргийг олж хариуцлагатай хийх ёстой хил ямыг хийж тээ явдаг. Та бүхэнд бол үнэхээр хайртай шүү. Тэгээд бас гадаад дээд монголчууд маш их хайртай. Яагаад гэх юм бол намайг сайхан хамгийн сайн ойлгодог хүмүүс байхгүй юу? Эхтэй шүү. Наран тулж ах ордгоо гэнэ. Наран тулзах хэзээ орлоо? Жилтийн ганц орд юм аа. Хий 7 хоног олох явахгүй шүү дээ. Сартаа нэг ч явахгүй. Нэг жилтийн нэг явна. Тэгээ ямар үед явдаг вэ гэхээр нөгөө гэр Монгол гэр мэр тэ
манайх нөгөө зүгээр аж ахуй дээр хаварчаанд хаварчаа дээр нэг гэр барьдаг байхгүй юу. Тэгээд тэр гэрийг гэр нөгөө юу хан ман гэдэг эвтэртик. Тэгээд тийм юм авах гадаждаг. Thank you. We love you гинэ. We love you too гинэ. А тэгээ бас селингийнхэндээ хайртай шүү. Манай селинги чинь гоё газар аа. Селинги аймаг Улаанбаатар хоёрын яг л төстэй. Тэг юугаар төстэй вэ гэхээр юу гэд юм аа? Селинги чинь биш дээ. Оросын залгаа газар соц үед айгүй их шинэ үйлдвэртэй байсан, том гурилны үйлдвэрч байсан, гайл байгаа, цэргийн баазаага айгүй том аж ахуйтай газар байхгүй юу. Тэгэхээр маш олон газраас олон хүмүүс ирдэг байсан бэлээ. Тэхийн нөгөө 2-3 үеэр цэлингийнхан гэсэн хүмүүс маш ч ховор ихийхэн ингээд гаднаас ирсэн хүмүүс. Тэгэхээр Улаанбаатар шиг байгаа. Тэгээд хин ирсэн ингээ хүлээж авах тий үнхээр юм тийм ууч оо тий дэт бүт цайг уу сайн ерэн таанар сэлэнгэд амдруул яасый ирээд хүүхдтэй болоход чин аав ээжтэй таны Монголд ирээд хүүхдтэй болоход аав ээжтэн хэрхэн хүлээж авч исэн бэ гинэ манай аав ээжээр ерөөсөө ингээ өөрөө одоо өөрөө уучраа болоод яваарэ. Аав ээж хоёрч одоо сургуулийг төгсгсөн. Би цаашдаа тэгээ чи одоо хүүхдтэй нь юутай вэ нү хамаагүй бие даач яваад нээд одоо би сургуулаа их сургуулийг төгсөх одоо хонхны байрны өдр хүү охиноо төрүүлсэн баггүй тэгсэн чинь тэгчээс. Сайн байна уу монголчуудаа гээ томоггүйсан. Халимгаасаа халуун мэнд гээ сайн байна уу? Халимаг гинэ, халимагт очиж үцхийсэн. Цаг одоо сайхан болохороо очиж үзнэ. Туваа явж исэн маха би туваа явсан. Алтай явсан. Тэгээ тийшээ Европ талын Орос руу юус яваагүй халимаг руу нэг явж үзмээр юм. Баярлаа. Нарант уулзах нэр нарант уулзах гэсэн чи сайхан сан бугаа сайхан сан бугаа манай ресторан дээр бас нана бас бугаа 19 дэс Алекса гэн дуурсан сайхан сан бугаа штэ манай ресторан нэг удаа ирээд гата машины хажууд зогс би одоо нэг амар гой машинтай тэг өөр хүнэг байна. Жинхэнэ нэр нь Нарантуулаас авсан юм шиг нэг юу байдаг байсан шүү дээ. Нэг гундлагын утас шиг. Ийм хэдтэй тий. Тийм гундлагын утас шиг юм өмсөд нөгөө юунд үнтэй машины хажууд зогсоод исэн. Манай тоол захаа. Энийг хүний нэг хүний жолооч юм болов гэсэн чи нөгөө Нарантуулын эцэг шүү дээ гэд аа гэд тэгээд сайхан сам бугааг анхудаар харж ирсэн айгу хийгүү тэгээд айгу сонирхолтой хүн юм билээ шүү дээ нэрээ сайхан сам бугаатай ярьцдаг хэвэл ирэх юм бол нэрээ ийм хүнтэй ярьсаг хийгээч гэсэн хүн байвал бас хаяа бичиж байгаараа би тэгээд болгох талаас хүмүүсийн одоо хийн гэсэн хүнийг бас тий гоочагад оруулахыг бодондоо бас манай тэр Томокогийн найз тэр ганцхан тэр Томокогийн найз тэр спонсор хайж байгаа шүү тэгээд бара бүтээгдэхүүн тэг хүн байвал хэлээр цахим нарантуул зах гэд пэйж байгаа захаас авах зүйлс өөрөө явахгүй захиалж болт. Ү тийм үү? Байла ямар сонирхолтой мэдээ. Цахим нарантуула тийм үү? Тэгээ нарантуулынхаа өөр дангуун дээр тавьсан юмнуудыг ингээд цахим руу зураг мураг дараад оруулт юм биш үү? Тийм үү?
Тэгж ойлголоо. Оо. Мэдхгүй мэдлийг сан. Та юу юм уу? Тэр цахим нарантуулыг ажилуулд юм уу? Наач айгуу сонирхолтой юм шүү дээ. Тэг мэдээгүй шүү дээ би. Хүмүүс мэдтийм бах та. Гоё юм тий. Бутсан чи. Цахим нарантуул дээр манай бараг оруулах юмсан. Зүгийн балыг. Намайг хоёрдугаар сайхан самбуу гэдэг хочтой шүү дээ. Тийм үү? Аа, тийм үү? Таних юм уу тий? Хөшөө, манай бараг оруулаад өгөөч. Хэр гүйлгээд идэв өдрийм? Би реклам татдаг. Сайхан сам. Тийм үү? Мэдхгүй мэдлэгсэн. Бичээрэй. Фейсбук гэж юм. Наач айгуу сонирхолтой юм шүү дээ. Өнгөгүй шиг оо. Одоо төрөл мөрлө гэд яваад уу. Амар их бараад шүү дээ. Замбараагүй их бараад шүү дээ. Тэгээ нэг бараа за Алтан тарианы гурил гэхэд өчнөр лангууд байгаа шүү дээ. Тэгэхэр тэрийг яах юм? Эцэг нь бас тус тустай байх уу? За. Тэгж ягаад бичээрэй заяа. Наад чи айгаа сонирхолтой. Өнөөдөр гадаадаас маш олон хүмүүс үзсэн. Баярлалаа. Ойрт нэг YouTube лайв хийж байгааг болохоор нэг 100 мөн гэд үзэгч ирүүлж чадаагүй. Хэтэл сайхан баялаа хэдүүлээ зөвхөлөө. Facebook-ээр бичнийг нэ сайн тайлбар олч өгнө. Баярлалаа. За та бүхэнд хайр дэ шүү. Зав гарвал ごめんなさい. Гэ кинт кинт нөгөө Алекс ажилч хий. За за. Та бүхэнд хайр дэ шүү. Сайхан өмсгээгаараа бай. Энд